Тэгээ бүгдээрийг хэсгээр нь эхлэн харцгаая. Эхний хэсэг дээр хоёр хүүтэй нэг хүний тухай яригдчихэж байгаа тийм 11-р эшлэлээс. Хоёр хүүтэй. Тэгээд нэгэн баг хүн асуусан. Аава одоо би 90 цент хүрлээ те. Би одоо над хөрөнгнөөсөө хуваалж ноогдуулж өгөх ёстой хөрөнгөө над ингээд төрүүлээ өгчөөч гэж ер нь бол хэлсэн. Яг энэ нөхцөл бол энэ сургаал зүрлийг сонсож байгаа хүмүүс нь юудэ хүмүүс вэ? Юудэ хүмүүсийн хувьд тэд хөрөнгөө хуваахтаа ууган хүүг онцгойлон үздэг ус. Тэм учраас бусдаас илүү хөрөнгийг өгдөг ус. Энд харин эцэг нь баг хүн эхлээд хэлж байна. Хөрөнгнөөсөө надад өгөөч. Харин энэ үед энэ хөрөнгийг энэ зүйлийг хүсэлтийг хүлээж аваад эцэг нь зөвшөөрсөн байна. Ер нь бол эцэг нь бүгднийг шийдэх ёстой байтал энэ шийдвэр үндэ тэр хүүхдүүдээс нэрсэн. Хэдхэн өдрийн дараа баг хүн хамаг юм аваад тэр өгсөн бүх зүйлсийг аваад алс холын орныг зорин очсон. Тэгээ тэр амьдрал нь ямар амьдралаар амьдрсан бэ гэхээр дур зоргоороо амьдрах амьдрал байсан гэдгийг энэ дээр хэлсэн байна. Дур зоргоороо амьдрах амьдрал. Бид энд гарч байгаа эцэг, тэрхүү эцэг бурхан эцгийг төлөөсөн байна. Тэгээ энд гарч байгаа хоёр хүүгийн том нь ер нь бол энэ үгийг сонсож байгаа фарисеучуд гэж ер нь хэлэгдэж болохоор тэр хүмүүс. Энэ баг хүүн ер нь бол энэ сургаал зүрлийг сонсож байгаа хүмүүсийн нүгэлтнүүд гэж харж байгаа бас татвар хураагч гэж гадуурхаж байгаа тэдгээр хүмүүс. Татвар хураагч гэдэг нь ямар хүмүүс байсан бэ гэхээр та бүд мэдж байгаа Ромын хаан тулсын дотор тэднээс тавьсан тэр алба гувчурыг Юудын ард түмнээс аваад Ромын эзэнд одоо захирагчид аваачж өгдөг тэр хүмүүс байсан. Тийм учраас тэдгэрийг эх орноосоо оруулсан Ромын гар хөл болсон хүмүүс гэж ерөнхийдөө харддаг байсан гэсэн. Тийм учраас тэдэнд дургүй тэд гадуурхагддаг байсан. Мэдээж тэд баян хөрөнгөтэй мөнгөтэй байсан байж болно. Гэхдээ тэд юудэчүүдийн дундаас хайр хүндэтгэлийг хүлээж чаддаггүй байсан. Эдгээр тэр баг хүүг энэ хүмүүсүүдээр төлөөлж байгаа. Та магадгүй аль ангилд нь орох болоо. Та бусдын хайр хүндэтгэлийг авдаг хүн үү? Бусдад хүндлүүлдэг, боловсралтай, соёлтой гэж магадгүй харагддаг хүн үү? Эсвэл та хэн нэгнээс гадуурхлыг авч исэн хүн үү? Эсвэл зүгээр л тэр үед энэ хооронд энэ зүйлийг сургаал зүйлийг сонсч исэн энгийн ардын нэгэн адил та дагалдаад явж идэг нэгэн хэн нэгэн үү? Тэгвэл энэ зүйлийн талаар өнөөдөр хэлж байгаа. Баг хүн авсан хөрөнгөө тэр өөрөө дур зоргоороо амьдрахыг хүссэн ба. Эцгийнхээ дор, эцгийнхээ удирдлагын дор тэр нэг л тэр зүйл дотор амьдрахыг хүссэн. Тэр эрх чөлөөг хүссэн ба. Дур зоргоор. Тэгээ тэр авсан зүйлээ өв болгож авсан зүйлээ өрн таран хийвэ гэж дур зоргоор. Тэгвэл бид дараагийн слайдыг харъя. Исая номын 53:6 дээр бид бүгдээрээ хонь мэт төөрч бүгд л өөр өөрийн замаар яв. Бүгдийн минь хилэнцгийг харин түүнд эзэн тохвоо гэсэн. Энд хэлж байгаа бид бүгд гэдэг нь бид бүгдийг хэлж байгаа гэсэн. Бид бүгдээрээ хонь мэт төөрсөн байсан. Бид бүгдээрээ өөр өөрийн замаар явдаг байсан. Миний амьдрал бол миний амьдралыг би шийднэ, миний амьдралыг би төлөвлөнө. Би 80 жил наслана, би 90 жил наслана гэж боддог. Энэ миний мөнгө, энэ миний эд хөрөнгө учраас би шийднэ гэдэг. Энэ надад байгаа зүйл бол минийх учраас яаж зарцуулах нь миний эрхээ гэж хэлдэг. Яг л энтэй адилхан тэр хандлагыг энэ хүү гаргасан гэсэн үг. Дур зоргоороо амьдарч. Тэгээд эд хөрөнгөө өрн таран хийсэн бүх юмаа барж дуусгаад
тэр нутагт нь сүрхий өсгөлн болжээ гэсэн. Та бид амьдралын магадгүй янз бүрийн төвшөнд эзнийг сонгодог. Зарим үед бид үнэхээр мухардсан тэр үед эзний хэн нэгэн илгээсэн нэг нь таарч сайн мэдээ ярьсан үе байдаг. Эсвэл бид үнэхээр бардам зандаа хөтлөгдсөн өөрийнхөө дур зоргоороо үнэхээр тэр амьдарч явах тэр цаг үед эзний үннийг сонсоод бид хоёр гараа өргөөд бууж өгсөн тохиолдол байдаг. Хэдий амьдралын ямар ч нөхцөл дунд байсан бид яг энэ эзэн тодорхой тэр амьдралын тэр мухардалд орох. Бид мухардалд ордог амьдралдаа. Бид хүний хийж чадахгүй тэр би хүрч чадахгүй нэ би үнэхээр энэ амьдрал бүх зүйл минийх би дур зоргоор амьдраад би энэ дэлхий дээр амьдарч байгаа утга учраа би гүйцэнэ гэж хүмүүс боддог. Харин энэ боломжгүй юм. Яг л бурхан эзнээс бидэнд өгсөн амьдрал байгаа. Бид энд сууж байгаа бид энд амьд байгаа нь бурхан хүссэн учраас. Тэр бидэнд амь амьдралыг өгсөн учраас бид энд сууж байгаа. Тийм учраас бид энэ амьдралтайгаа хэрхэн харьцах вэ? Би өнөөдөртөө би хэнийг дагах вэ? Би өнөөдөртөө юуг дагаж амьдрах вэ гэдэг бид сонголтын өмнө ирдэг. Нөгөө залуугийн хувьд тэр сүрхий тэр гарсан очсон газарт нь өсөглөн гачигдал тохиолдсон байна. Тэгээ энэ үед тэгээд тэр явж нутгийн нэгэн иргэнийг бараадах болж нөгөөх нь гахаага хариулуулахаар түүнийг явуулдаг байлаа гэж. Би сая юудэ хүмүүс энд байгаа гэсэн. Юудэ хүний хувьд гахаа гэдэг бол хамгийн бохир амт юм. Гахаа хариулна гэх юм бол энэ бол доромжил мэт сонсогдно гэсэн. Тэр хүмүүсийн хамгийн муу ажлыг хийж байна гэсэн үг. Яг л энэ нөхцөл байдал тулж ирсэн. Тэр өөрөө унж болох, бууж болох хамгийн тэр доор байдалд очсон баг. Тэгээд уг нутгийн иргэнийг бараад тохиолж мөнөөхөн гахаага хариулуулахаар. Гахаа идэж байсан буурцгаар хотоодод үүрхийг хүсэмжлэвч юу ч болд. Нөгөө гахаагаасаа өөрөөр хэлбэл дор орсон гэсэн. Нөгөө гахаан идэж хоолноос ч идэх боломжгүй байсан баг. Нөгөө гахаан мэдээж хүнээс хүчтэй учраас яах вэ? Төрүүлээд өгсөн юм идчихдэг. Тэгээд тэр зүйлээс нь идэгч ирэхгүй байсан. Цаашаа үргэлжлүүлээ харъя 17 дугаар ишлээс. Тинхүү тэр ухаан эцгийн минь хөсөлсөн хүмүүсийн хичнээн талхаар илбэг дэлбэг байдаг үлээ дээ. Гэтэл би энд өсөж өгөх нь гэж. Тэр ухаарсан гэсэн мэн. Ухаарсан гэд хэлэх үү? Ухаарсан. Тэгээ өнөөдрийн энэ сургаал номлын сэдэв бол эцгийн хайр ба хүүгийн гимшил гэсэн сэдвээр хуваалцж байгаа. Эцгийн хайр ба хүүгийн гимшил. Гимшил гэдэг энэ үгийг бид санаж байгаа. Гимшил гэдэг энэ үг зөвхөн бид Есүс Христийг анх хүлээж авахтаа гимшээд тэгээ түүнээс хойш зүгээр итгэлийн амьдралаар амьдрдаг юм биш. Харин бид өдөр бүр гимшлийн амьдралаар амьдрах ёстой. Гимшлийн өмнө итгэлийн өмнө үргэлж гимшил явдаг. Та санаж байгаа бол Иохан Баптист хэлсэн Тэнгэрийн хаанчл ойрхон байна гэж. Гимшигтүүн Тэнгэрийн хаанчл ойрхон байна гэж хэлсэн. Гимшигтүүн Тэнгэрийн хаанчл ойрхон байна. Есүс Христ тэр үйлчлэлээ эхлүүлэхдээ Тэнгэрийн хаанчл ойрхон байна гимшигтүүн. Тэнгэрийн хаанчл би аль хэдийн иччээд байна гэж хэлсэн. Та нарын дунд байна гэсэн. Өөрөөр хэлбэл тэр өөрөө Тэнгэрийн хаан байсан учраас тэр ирсэн байна гэдэг нь Тэнгэрийн хаанчл энэ дэлхий дээр ирсэн байна гэдгийг хэлж байгаа. Хаан нь өөрөө энэ дэлхий дээр байна гэдэг. Гимшигтүүн гэсэн. Өөрөөр хэлбэл Тэнгэрийн хаанчлыг бид хүлээн авахд бид Бурхны тэр зүйлийг бидэнд хандсан зүйлийг хүлээн авахын тулд бидэнд гимшил гэдэг зүйлээр дамжих ёстой болж. Итгэлээр бид хүлээн авах тухай ярьдаг. Гэтэ бид хүлээн авахаас өмнө тэнд гимшил явах хэрэгтэй болж байна гэсэн. Амен. Гимшил гэдэг нь тодорхой яг цэвэрлэгээтэй адил зүйл. Цэвэрлэгээтэй зүйл. Бид зүрх сэтгэл дотроо
сайн зүйлийг хүлээн авахаас өмнө тэнд цэвэрлэгээ явагдах хэрэгтэй байна. Гимшил гэдэг бол цэвэрлэгээтэй адилхан зүйл. Гимшил гэдэг хуучин гэрээн дээр гимшил еврей үгээр хэлэхдээ утга санаа нь ямар үг байдг вэ гэхээр чиглэлээ өөрчлөх гэсэн утгатай үг. Эргэх гэсэн утгатай үг. Тийм учраас та өмнө сонсч ирсэн би энэ амьдралын замаар явж ирсэн. Би өөрийн дур зоргоороо явж ирсэн. Би өөрийнхөө эзэн байх гэж хичээсэн. Гэхдээ би чадаагүй. Би олон зүйл дээр бүдэрсэн. Би сул дорогоо мэддэгэ гэж. Харин би эрэхтэй хаашаа ирэх юм? Бурхан руу ирэхийг хэлж. Би Бурхан руу ирэх юм бол намайг анх бүтээсэн. Надад амьдралын утга учрыг өгөхийг зорж байгаа. Надад амь амьсгалыг өгсөн. Тэр нэгний зорилгын төлөө тэр намайг хэрхэн амьдр гэж байгаа. Тэр зорилгыг би барьж авахын тулд түүн рүү харж байгаа. Гимшил гэдэг нь эргэлтийн тухай ярьж байна гэсэн. Нэгдүгээрт эргэлт. Би өөрийн замаараа явж исэн бол би эргэнэ гэсэн. 180 градус. Миний үндсэн, миний боддог байсан зүйлс маань эргэнэ гэсэн. Тийм учраас энэ дэлхий дээр бид амьдрах үед тийм амархан бас биш байдаг итгэлийн амьдрал. Яг л би өмнөх явж исэн олонхын явж байгаа тэр замаас эсрэг тийш явж байгаа учраас. Хоёрдугаар грек шинэ грек хэл дээр бичигдсэн байна. Грек хэл дээр гарч байгаа энэ гарч байгаа гимшил гэдэг үг маань яг Ром 12-ийн 2-дугаар ишлэл дээр хэлсэнтэй яг адилхан тэр утгаар хэрэглэгддэг. Ямар утга үг байдаг вэ гэхээр бодол санаагаа өөрчлөх гэсэн үг байна. Та энэ явдал нийцлэхүүгээр оюун санаагаа шинчлэн өөрчлөх үед Бурханы сайн үнэхээр тааламж тэр хүслүүдийг олж харахын төлөө та явна гэсэн үг. Гимшил энэ зүйлийг ярьж байгаа. Ерөнхийдөө утга ойролцоо. Оюун санаагаа шинчлэн өөрчлөх тухай. Яг энд тэр хүн ухаарсан байна. Ухаарсан. Тэр өөрийнхөө замаар явж байгаад гинт ухаарсан байна. Энэ зам бол биш юм байна гэдгийг ойлгосон. Тэр эцгээсээ тэр алсгал явсан тухай би гарсан байна. Тэр холдож үнэхээр санаагаа амрааж өөрийнхөө дураар амьдрья гэж шийдсэн. Гэтэл энэ зам нь мухардалд хүрсэн байна. Мухардалд. Талархмаар мухардалд хүрсэн байна. Хэрвээ энэ хүн энэ мухардалд хүрээ явсаар байгаа төгссөн бол харамсмаар зүйл болох байсан. Харин тэр энэ цагт ухаарсан байна. Эцгийн минь хөсөлсөн хүмүүсийн хичнээн талахаар элбэг байдаг лээ. Гэтэл би энд өсөж өгөхнэ. Би босоод эцэгтэй очиё гэдэг шийдвэрийг гаргасан байна. Би босоод эцэгтэй очиё. Тэгэд тэр өөрийнхөө үгээ бэлдсэн байна. Түүнд аава би Тэнгэрийн эсрэг таны өмнө нүгэл үлдчихэ гэсэн. Харин энэ үед хүүгийн ойлгосон зүйл би Тэнгэрийн эсрэг таны өмнө нүгэл үлдчихэ гэдгээ хүлээн зөвшөөрсөн байна. Тэнгэрийн эсрэг таны өмнө би нүгэл үлдчихэ. Тэнгэрийн эсрэг гэдэг Бурхны өмнө гэдгийг хэлж байгаа. Тэгээ таны өмнө гэдгийг аавыгаа хэлж байгаа. Бид үнэхээр альваа зүйл түүний тушаалыг зөрчих үедээ эзнийг сэтгэлийг үнэхээр шархлуулж байгаа. Түүний үгийн дагуу амьдрахгүй байх үедээ шархлуулжсаар байна. Гэхдээ тэр харсаар биднийг хайрласаар байдаг. Тэр хайрласаар байна. Та нүдэн анж байгаад өөртөө хэлэхгүй тэр надад хайртай гэж хэлэхгүй. Тэр надад хайртай. Бурхан надад хайртай. Тийм учраас үнэндээ тэр бидний тэр гим нүгэл нь тушаад би ийм зөрчилглөө гэж харамсахтаа биш. Харин би таныг гомдоочлоо гэж. Хэрвээ би гимшиж байгаа бол миний хийсэн зүйлс нь би өөрийгөө буруутгахтаа биш. Би өөрийгөө ямар муухай юм бэ гэж бид бодохдоо гимшил гэдэг бол өөрийнхөө талаар өстой шалдаа буугаад нусаа нулимсаа гаргаад тийм үү. Би өстой балиар хүн, би өстой онцгой, би өстой чаддгүй. Би өөр дээр энэ бурууга хүлээхийг тухай яриаг байна. Харин энд би эцгийнхээ аавынхаа сэтгэлийг би өвдөгчлөө гэж харж байна гэсэн. Гимшлийн нэг онцлог энд байна. Миний хийж байгаа зүйл, миний үнэхээр буруу явсан тэр зүйлс маань эцгийг минь сэтгэлийг өвтгсөн байх.
би түүнийг хэр өвтгсөн байх вэ гэдэг дээр бид би цаашид таны хүү гэгдхэн зогсгүй харин намайг хөснийгөө нэг хүн болгооч гэж хэлье гэж тэр хүү шийдсэн байна. Тэгээд босож эцэг рүүгээ явжээ гэсэн. Лук 15:11-ээс 32 дээр харин эцэг нь түүнийг холоос харж ихэд өрөвдөн гүйж ирээд тэрвэрч үнсвэ гэсэн. Бурхан эцгийн зүрх сэтгэл энд харагдаж байгаа. Бурхан эцгийн зүрх сэтгэл. Түүнийг холоос харж байгааг хараад тэр холоос ирж байгааг хараад өрөвдсөн байна. Зүрх сэтгэл. Тэгээд тэр гүйн очсон гэж. Тэр таныг нааша эрэг хийж хараад эзэн лүгээ эргэж байгааг хараад тэр таныг харж байгаа. Бурхан эзэн таныг харж байгаа. Тэгээд түүний төлөө шийдвэр гаргаад түүн рүү эргэх шийдвэр гарах үед тэр холоос таныг харж байгаатай эцэгтэй адилхан тэр санаа тавин харж байгаа. Тэгээд тэр танд санаа тавьдаг. Тэр бол сайн эзэн. Тэр бол сайн эзэн. Тэгээд тэр танд бас сайн ханддаг нэг. Тийм учраас тэр өрөвдөн гүйж ирсэн гэж байна. Тэр зүгээр алхаж ирээгүй байна. Тэр байдгаараа гүйсэн байна. Тэр та бурхан руу эргээд харах үед миний энэ зам буруу байна. Би ийшээ харъя гэхэд эзэн бурхан тань руу гүйдэг тухай хэлж байна. Та зүгээр эргээ харахад бурхан эзэн тань руу гүйж байгаа гэдэгт та итгэлтэй байж болно. Тэр тань руу яаран гүйж байгаа. Халелуя. Тэр зүгээр зогсчоод наадах саадуудад аваад хүрээд ир гэдэг эзэн биш юм аа. Тэр би очиё гэж хэлдэг эзэн. Тэвэрч үнсвэ гэсэн. Халелуя. Хүүн түнд аава би Тэнгэрийн эсрэг таны өмнө өгүүлүүлдэжээ би цаашид таны хүүгдхэн зогсвэ гэдэг үгээ хэлсэн. Харин эцэг нь боолуудаа хамгийн сайхан хувцсыг авчирч түүнийг хувцлаа гэсэн. Хурдан авчирч түүнийг хувцлаа. Хамгийн сайхан. Тэр хамгийн сайхныг бидэнд бэлдсэн амь. Тэр хамгийн сайхныг бидэнд зориулдаг гэсэн юм аа. Халелуя. Та түүнд итгэж болно. Халелуя. Бидний бодож байгаагаас илүүг тэр бидэнд зориулдаг. Бурхан таны эсрэг юм шиг танд харагддаг уу? Хүнд хэцүү үед чинь үгүй тэр таны төлөө байсан баг. Тэр зөвхөн таны төлөө байгаа зогсохгүй, таныг хараад зогсохгүй тэр танд хамгийн сайныг бэлддэг гэсэн юм аа. Халелуя. Та хажууд хүндээ хэлэхгүй. Тэр танд хамгийн сайныг бэлддэгэ гэж. Бурхан эцгийн хамгийн сайн нь юу юм бэ? Бурханы хамгийн сайн нь юу юм бэ? Бүгдээрээ Иохан номын 3:16 гаргая. Иохан номын 3:16. Бурхан ертөнцийг үнэхээр хайрласандаа цорын ганц хүүгээ өгсөн. Хүүд итгэгч итгэдэг бүхэн мөхгүй харин мөнх амьтаа байх болно гэсэн. Амен. Тэр таныг хайрласандаа цорын ганц хүүгээ өгсөн гэсэн. Таныг хайрласандаа цорын ганц хүүгээ өгсөн. Би дахиад санах хэрэгтэй, би үргэлж санах хэрэгтэй. Бурхны хувьд тэр үн цэнтэй, тэр үнэхээр нүдний цөгцгийн мэт хайрладаг. Түүний үнэхээр бүх зүйл болсон тэр хүүгээ таны төлөө өгсөн юм аа. Тэр танд өгсөн юм аа. Өгөхдөө тэр загалмай дээр цовдлуулан байж өөрийн хүүгээ танд өгсөн. Таны өмнөөс загалмай дээр цовдлогдох нас барсан тэр хүүгээ Бурхан эцэг таны хайрласандаа өгсөн гэсэн. Еврей номын 6 дугаар бүлэг дээр нэгэн хэсэг гарч байгаа. Бид үхлийн үйлсээс гимшил болон бусад сургаалын одоо энэ сургаалуудыг энэ суурийг дахин тавихгүй байя гэж. Юу гэсэн үг вэ гэхээр энэ гимшлийн тухай суур бидэнд зөв тавигдах ёстой гэсэн. Амен. Магадгүй бид гимшлийн талаар сонсохгүй итгэлийн талаар сонссоор байгаад эзэн дээр ирэх юм бол бид буруу суурин дээр явж ич бас магадгүй гэсэн. Тийм учраас бид үргэлж бас итгэлийн талаар бид бодох үедээ бид гимшлийн талаар бид үргэлж бодох ёстой болж байна. Халелуя.
За үргэлжлүүлээд харцгаая. Ууган хүн талбай дээрээ байжээ. Тэр буцаж гэртээ ойртон ирэхдээ дуу хуур бүжиглэх чимээг сонссон гэж. Нөгөө ууган хүн эргээд ирсэн байна. Талбай дээр байж байгаад ирсэн байна. Яг энэ явдлын үед байгаагүй. Тэр баг хүн хүрээд ирсэн, эцэг нь баяр хөөртэйгээр ухтаа, тугал ядалгээ зарц нартаа тушаал өгсөн. Дуу хуур одоо баяр цэнгэл болж исэн. Яг энэ үед ууган хүү эцгийг дэргэд үлдсэн тэр хүү хурж ирээд энэ юу болоод байгаа юм бэ гэдгийг асуусан. Тэгэд боолууд нь одоо танаа дүүчээ ирсэн байна. Тэгэд эцэгцэн ийм тарган тугал нядал тэгээд баярлж сэнгээ гэсэн байна гэсэн. Харин яг энэ зүйлийг сонссон ууган хүүгийн хандлага юу байсан бэ? Тэр бол уур нь хүрсэн баг. Энэ зүйлийг хараад уур нь хүрсэн. Дотогш орохыг ч өссөнгүй гэсэн байна. Тэгтэл эцэг нь гарч ирээд түүнийг аргадаг гуйж эхлэв. Хүүн хараач олон жилийн турш би танд зарагдаж байна гэсэн баг. Зарагдаж байна гэсэн. Хүүгийн хандлага ямар байсан бэ? Том хүүгийн хандлага. Тэр бол би эцэгтэй зарагдаж байгаа л гэсэн хандлага байсан. Би бол эцэгтэй зарагдаж байна. Би хизээш таны тушаагдлыг зөрчиж байгаагүй гэж хэлсэн ба. Бид заримдаа олон жил эзэнд итгэсэн зарим хүмүүсүүд тэгж хэлдэг. Би өстой эзний төлөө өстой юу хийжсэн те? Ингэж явсан гэж олон удаа хэлдэг. Тэгээ энэ зүйлдээ харамсаад байгаа ч юм шиг, тийм үү? Харамсаад байгаа ч юм шиг. Би танд олон жил зарагдсан гэж. Олон жилийн турш би танд зарагдаж байна. Би хизээч таны тушаалыг зөрчиж байгаагүй. Маш сайн хүүхэд байсан байгаа, тийм үү? Хүнийг харахад бол гэвч амд нөхдөөгөө баярлах хөдөлмөр та ганц ишигч надад өгч байгаагүй гэсэн. Тэгсэн чинь нөгөө хөрөнгөийг чинь анхнуудаа нийлж цөлмсөн хүүгээ ирсэн чинь та бүр тарган тугал ядалж штэ. Би танд бүх юма зориулаа үсттэй гэж. Харин тэр үед эцэг нь юу гэж хэлдэг вэ? Миний бүх зүйл чинийх шүү дээ гэж. Миний бүх зүйл чинийх шүү дээ. Бүх ил зүйл. Би зүгээр тарган тугал нэдлал баг дүүдч өглөө, гоё хувцс өглөө. Үүндээ над байгаа бүхэн чинийх шүү дээ гэж хэлсэн байна. Энд нөгөө фарисеучудад хандаж хэлж байгаа гэдгийг та бас санаж байгаа. Олон жилийн турш би танд зарагдж байна. Би бол танд үйлчилсэн. Би бол таны ард түмэн. Бид бол Бурхны ард түмэн гэдэг зүйлээрээ ер нь бахархдаг ард түмэн байсан байгаад. Тэгээ бид ч гэсэн заримдаа тийм үү, тийм нэг шашинлаг гэх юм уу, тийм буруутгалаас яваад. Би энэ хүнээс илүү гэдэг ч юм уу те. Би чамаас илүү гэж шууд хэлдэггүй ч юм уу. Эсвэл би тэрнээс илүү гэж хэлдэггүй хэрнээ өөр байдлаар гаргадаг нэг тийм зүйлүүд. Тэр нь юу вэ? Алдаа гарах үед нь чичилдэг баг. Алдааг нь томруулдаг баг. Би үнэхээр ийм зүйл хийсэн. Би үнэхээр сайн байсан шүү дээ гэж. Харин эзэн хэлэхдээ юу гэдэг вүлээ? Сүүлд байсан эхэнд орхуулна. Эхэнд байгаач сүүлд орхуулна. Тэгэхээр таны өнөөдөр та яг эзэнт хандж байгаа, та яг өнөөдрөө эзэнтэй амьд харилцаатай байна уу гэдэг чухал байна. Таны өнгөрсөн жилүүдийн туршид үнэхээр эзний өмнө сайныг үйлдэж, үнэхээр сайн байсан гэдэг чинь эзэн харсаар байгаа. Тийм ч учраас миний зүйл бол чинийхээ гэж хэлж байна. Харин өнөөдөр та эзнийг хүлээж авч байна уу? Өнөөдөр та өөрийнхөө магадгүй алдаатай байгаа тэр зүйлийг хараад эзэн рүү эргэж гин үү? Эсвэл энэ зүйлгээ зүгээр л өнгөрөөгөө явчихж гин үү? Та магадгүй ихэнх үедээ нэг зүйлийг буруу хийснийхээ дараа
үнэхээр гимшижсэн байж болно. Би дахиад хийхгүй гэж. Магадгүй тэр зүйл дахиад алдсан. Би хичээсэн. Дахиад унсан. Дахиад нөгөө шалгалтандаа бүдэрчсэн. Тэгээ ер нь гайгүй юм биш үү гэж та боддог юм биш үстэй, танд бодогч юм шүү. Энтэй энэнгүү би сайн хийж байгаа юм. Би үнэхээр сайн үйлчилж байгаа юм чинь ч гэдэм үү. Би эзнийг мэднэ, эзэн намайг хайртай гэд явж байгаа ч гэсэн магадгүй та өчүүхэн тэр зүйлстэй энэ зүгээр аваад явж иж болно гэсэн тийм зүйл таны дотор эзэн тааламжгүй тэр зүйл өдөө хүртэл явж байгаа юм биш үстэй гэж. Тэгээ тэр зүйлээ дахиад тэр зүйлээ зүгээр тоохоо болцсон. Ямар ч тэр зүйл таны сэтгэлийг өвдөхөө болцсон. За. Эзэн уучлалт юм чин дээ. За энтэй энэнгүү тэг болондоо би ингээд 10 жил дагж штэ ч гэдэг юм. Тэгвэл эзэн танд дахин боломж олгож байна. Эзэн таны зүрх сэтгэлийг дахин цэвэр амьд байлгахыг хүсэж байна. Тэр таныг шархлаад үнэхээр тэр зүйл тань үнэхээр давж чадахгүй тэр итгэл найдвараа алдсан байдлаас нь биш. Харин таныг цоошин төвшөнд дахин гаргахыг хүсэж байгаа. Халелуя. Тэр таны зүрх сэтгэлийг дахин үнэхээр махан зүрхээр таны зүрх сэтгэлийг солихыг хүсэж байна. Халелуя. Нүглийг минь уучилж бүхий л зүвсаас биднийг сэвэрлэнэ гэсэн баг. Тэгээ дахиад Лук номын 15 дахь бүлгийн эцсийн сүүлийн 2 ишлэлийг хамтдаа уншицгаая. Тэгээ бүгдээрээ эзний өмнө залбирах цаг гаргая гэж бодож байна. Эцэг нь хүү минь чи үргэлж надтай хамт байсан. Миний гэсэн бүхэн чинийх шүү дээ. Харин энэ дүү чинь үгсэн байсан гэтэл амилжээ алдагдсан боловч олдлоо. Иймээс бид баярлах ёстой гэсэн. Бид гимших үед Тэнгэрт баяр болдог тухай бид сонсч байсан. Хин нэг зүгээр шинэ хүн ирэх үед биш. Бид ялгаж салгаа ойлгох ёстой. Таныг ч ихсэн гимших үед Тэнгэрт баяр болдог гэж байна. Ямар чухал вэ? Халелуя. Гимшил биднийг өөрчилдөг. Гимшил биднийг өдрөөс өдөрт өөрчилдөг. Халелуя. Өдөр бүр бидэнд итгэл хэрэгтэй. Өдөр бүр бурхан хэрэгтэй. Бид оюун бодол санаагаа гимдэр биш, асуудал дээр биш, харин бурхан руу хандуулахад, эргүүлэхэд бид суралцах хэрэгтэй байна. Халелуя. Тэг бүгдээ хамтдаа залбирцгаая.